За өнгөрсөн оны 12 дугаар сард унсыг хурлаас баталсан уулуурхан бүтээгдэхүүний биржийн тухай хууль өнөөдрөөс хэрэгжиж эхэллээ. За энэ хуулийн хүрээнд санхүүгийн зохицуулахороо уулуурхан бүтээгдэхүүний биржийн үйл ажиллагааг зохицуулагч хянагчийн үүргийг хүлээсэн. За өнөөдрөөс хэрэгжиж эхэлж байгаатай холбоотойгоор санхүүгийн зохицуулахорооны ээлжид хурлаар за Монголын хөрөнгөний биржид уулуурхан биржийн үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрөл олголоо. За засгийн газраас уулуурхан биржийн үйл ажиллагааг Монголын хөрөнгөний биржээр дамжуулан явуулахар шийдвэрлсэн юм. Монголын хөрөнгөний бирж олон нийтэд нээлттэй хувьцаат компани болсон. Энэ агуулгаар өнөөдөр Монголын хөрөнгөний биржийн хувьцаа эзэмшигчдийн ээлжил хурал болж, уулуурхан биржийн үйл ажиллагаа эрхлэх асуудлыг хилцэн, дэмжиж, шаардлагатай материалаа санхүүгийн зөвлөлт хороонд хөргүүлсэн. За санхүүгийн зөвлөлт хороо өнөөдрийн ээлжид хурлаараа энэ асуудлыг хилцэж, Монголын хөрөнгөний биржид уулуурхан биржийн үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрөл олголоо. Улсын хурлаа суулуурхан бүтээгдэхүүний үнийг шударгатууд тогтоох борлуулалтыг нээлт ил тод өөрөөр хэлбэл зах зээлийн зарчмаар арилжаалах гэд энэ хүрээнд уулуурхан бүтээгдэхүүний биржийн тухай хуулийг өнгөрсөн онд баталсан. За энэ хуулийн хэрэгжилтийг хангуулах хүрээнд өнөөдөр Монголын хөрөнгөний бирж хувьцаат компанид уулуурхан бүтээгдэхүүнийг борлуулах уулуурхан биржийн тусгай зөвшөөрлийг олголоо. За үүнтэй холбоотойгоор бас Монголын хөрөнгөний бирж хувьцаат компаниас дагаж мөрдөх энэ үйл ажиллагаанд зориулагдсан 5 журмыг бас хороо зөвшөөрөх ёстой. Энэ хүрээний бүхэл амрагд холбогдох үйл ажиллагаанууд бол хийгдлээ. Уулуурхан бүтээгдэхүүний бирж энхүү тусгай зөвшөөрлөө өнөөдөр авснаас гадна биржийн арилжаа төлбөр тооцоо хийх, арилжаанд оролцох хувь шимтгэл тогтоох, оролцогчдод болон дундын зөвшөөрлөгч прокурорудад тавигдах шаардлагууд зэрэг 11 харилцааг зохицуулсан 5 журмыг өнөөдрийн санхүүгийн зөвлөлт хорооны ээлжид хурлаар мөн хэлэлцсэн байна. Санхүүгийн зөвлөлт хорооноос ахалсан ажлыс гараа. За үүнд нь бас сангийн яам, уулуурхан хүнд үйлдвэрийн яам, за энэ дэд үтсийн байгууллагууд болох одоо Монголын хөрөнгөний бирж, за клирингийн Монголын үндэсний клирингийн төв, үндэсний төлөвлөсөн хадгалмын төв гэх зэрэг байгууллагууд одоо хамтарсан ажлын хэсэг гараад за үүний хүрээнд бол шаардлагатай 4 журмуудыг бол бүгдийг боловсруулад за ингээд өнөөдөр бол яг уулуурхан бүтээгдэхүүний биржийн тухай хууль батлагдаж мөрдөгдөж байгаа энэ цаг хугацаанд бол бүгдийг бол амжилттай бол хийж дууссан байна. За одоо бол цаашид бол мэдээж уулуурхан бүтээгдэхүүний зөвшөөрлөгч буюу брокерын тусгай зөвшөөрөл авах ийм одоо арга хэмжээнд хүлээгдэж байна. За одоогийн байдлаар санхүүгийн зохицуулах хороонд бас нэр бүхий компаниуд одоо брокерын одоо тусгай зөвшөөрлөх хүсэлтэд бол ирүүлээд одоо хяналтад явуучин. За хэдийгээр уулуурхан бүтээгдэхүүний хууль өнгөрсөн онд батлагдсан ч хэрэгжилтийг хангах хүртэл төр журмаар үйл ажиллагааг эхлүүлсэн. За нүүрсний цахим арилжаагаар энэ оны 6 сарын 21 хүртэл 41 удаагийн арилжаагаар 2 сая тонн нүүрсийг 949.3 тэрбум төгрөгөөр арилжаалсан байна. За Эрдэнэс 5 толгой, 5 толгой, Energy Resource, Хангад Exploration зэрэг дөрвөн компани 5 төрлийн нүүрсийг арилжаалсан байна. Уулуурхан бүтээгдэхүүний биржийн тухай хууль хэрэгжиж эхэлснээр санхүүгийн үүс мөл хилцэл энэ зах зээл дээр бий болох. За зөвхөн нүүрс биш, бусад зээс, төмрийн үдер зэрэг уулуурхан бүтээгдэхүүн биржээр арилжаалагдах боломж бүрдэж байгаамаа.